Бүлтгэн музикч та бүгдийнхээ амраг альтхан мэдчилээ. Монгол Улсын Батлан амгалан яамны харьяа дуулга студийн бэлтгэн үзүүлдэг эх орны төлөө нэвтрүүлэг маань эхэлж байна. Өнгөрсөн сарын 29-ноос энэ сарын 7-ны хооронд Оросын албаны улсын дорнод цэргийн тойрогт Монгол улс Оросын албаны улсын зэвсэг хүчний хамтарсан Сэлэнг 2016 байлдааны бодлоготой тактик хээрийн сургууль амжилттай зохион байгуулагдаж өндөрлсөн. Тус бүрэлдэхүүнд дуулга студийн сурвалжлага баг ажиллаад ирсэн байгаа. Хээрийн сургуулийн үйл явцыг нэвтрүүлгийн эхэнд сурвалжлагч Сарнай хүргэх болно. Баярлалаа. Тэгэхээр Сэлэнг сургуульд оролцох мотодлогын бие бүрэлдэхүүн маань сургуулийн өмнөх жигдрэлтийг хангах дадлаг сургуулаа энэ өдрүүдэд амжилттай явуулсаар байна. Удахгүй бид Оросын албаны улсыг зорино. Сэлэнг 2016 байлдааны бодлоготой тактикийн хээрийн сургуульд энэ жил Монгол улсын зэвсэг түвшний бие бүрэлдэхүүний сургуулийн өмнөх жигдрэлтийг зэвсэг түвшний ТЭК 16 дугаар бригадын нэвтрүүлэг баазыг тушиглан 8 дугаар сарын 14-өөс 25-ны өдрүүдэд зэвсэглэл техник, арт талын материал хэрэгсэлтэйгээр хээрийн байрлалд 10 хоногийн турш жигдрэлтийг хангах дадлаг сургуулийг явуулсан юм. Мөн зэвсэглэл байлдааны техникт шаардлагатай засвар үйлчилгээг богино хугацаанд хийж гүйцэтгснээр бэлтгэл сайтар хангагдсан гэж хэлж болно. Авто болон хуйгс техникүүдтэйгээ бид Төв аймгийн Ханхын даваанаас Баг хангаа дүүрэг рүү 50 км-ийн зайд марш үлдэн Баг хангаа дүүрэгт ирж хонон өнгөрөгч 8 дугаар сарын 27-ны өглөө төмөр зам дээр техникүүдийнхээ бүрэн бүтэн аюулгүй байдлыг ханган ачааллах нүрих ажил эхэллээ. Оросын албаны улсын Наавш гөртөө хүртэл 600 гаруй км замыг туулах учраас тун хариуцлагатай ажиллахыг шаардна. Төмөр зам дээрх техникийн ачаалт бэхэлгээ дуусч бид Улаанбаатар төмөр замын хамт олонны бэлтгэн өгсөн тусгай галт тэргэндээ суун холын аян замдаа гарахад бэлэн боллоо. Хөдөлгөөлөхөд бэлэн. Манай хоёр орны нутаг дэвсгэр дээр ээжлэн амжилттай зохион байгуулагдаж ирсэн хамтарсан хээрийн сургууль энэ жил 6 дахь жилтэйгээ золгож байна. Сургуулийн удирдагч хурандаа даваацран, штабын дарга хурандаа гал бадрах нараар удирдуулсан Монголын цэргийн алба хаагчид 2 хоногийн турш төмөр замаар хөдөлгөөн үйлдэн Наавшгад ирлээ. Тэгэхээр Монгол улсын зэвсэг түвшин, Оросын албаны улсын зэвсэг түвшин хамтран Сэлэнг 2016 байлдааны бодлоготой тактикийн хээрийн сургуулаа энэ жил дахин эхлүүлэх гэж байна. Тэгэхээр хоёр улсын цэргийн алба хаагчид маань одоо хоёр улсын хамтын ажиллагааг улам баттгсан цэргийн хэргийн мэдлэг чадвараа илүү их одоо нэмэгдүүлсэн энэ сургууль маань энэ жил басгүй нэгэн онцлогтойгоор явагдах гэж байна. Ингээд бид та бүхэндээ эх орны төлөө нэвтрүүлгийнхээ 2 дугаарыг хүргэх болно. Биднийг байлдааны бодлоготой сургуулийг хамтран зохион байгуулах Оросын албаны улсын зэвсэг түвшний дорнод цэргийн тойргийн 36 дугаар армийн орлогч дарга Хошууч генерал Андрей Сергеевич Иванаев хүндэтгэн өгсдөг сайхан заншлаараа халуун дотноор өгтөн авсан юм. 36 дугаар армийн командлал та бүхнийг их нутагтаа өгтөн авч байгаадаа баяртай байна. Бид та бүхнийг ая тухтай байлгах орчныг эртнээс бэлтгэн ажилласан. Бидний хамтарсан сургууль хэвийн бас онцлогтой болно гэдэгт итгэж байна. Монгол улстай хил залхан оршдог Наавш Гарьяноос дорнод цэргийн тойргийн сургалтын төв 60 гаруй километрт байрлана. 36 дугаар армийн бие бүрэлдэхүүн Сэлэнг 2016 байлдааны бодлоготой тактикийн хээрийн сургуулийг зохион байгуулах бэлтгэл ажлыг өнгөрсөн 3 сарын хугацаанд хангасан гэж тодорхойлсон нь биднийг очиход илхэн харагдаж байна. Энэ газар орионд 2010 оны Дархан 3, 2012 оны Сэлэнг 2012 хамтарсан хээрийн сургуулиуд явагдаж байсан. Тэр цаг үетэй харьцуулахад сургалтын төвийн орчин нөхцөл тогтчлт илүү сайжирчээ.
Мөнхийн хөрш болсон Монгол улс, Оросын улбаны улсын хамтын ажиллагааг илүү баттгсан. Хоёр улсын батлан хамгаалах салбарын харилцаа хамтын ажиллагаанд дэвшил авчирсан. Цэргийн алба хаагчдын дадлага ур чадварыг нэмэгдүүлсэн байлдааны буудлагатай тактикийн хээрийн сургуулийн нээлт 8 дугаар сарын 30-ны өдөр болсон юм. Хоёр орны нийт 800 гаруй цэргийн алба хаагчид жигдэрэн жагсаж, хамтарсан сургуулийн далбаа болон тус тусын орныхоо төрийн далбааг мөн хөх тэнгэрт мандууллаа. Оросын улбаны улсын хаагтад бүрдүүн сургалтын нэгдсэн төвд Монгол улс Оросын улбаны улсын засаг түвшний хамтарсан цэргийн жагсаал бидний ард яг одоо явагдаж байна. Монгол улсын засаг түвшнээс энэ жил 330 гаруй цэргийн алба хаагчид маань өргөн бүрэлдэхүүнтэйгээр тус сургуульдаа оролцож байна. Монгол Оросын зэвсэг түвшний хамтарсан сургуулийн зорилго нь хууль бусаар хил нэвтэрсэн зэвсэгт бүлэглэлтэд тэмцэх, түүнийг устгах сэдвтэй. Уг асуудал нь яг одоогийн нөхцөлд олон улсад тулгамдж байгаа гол асуудал юм. Бидэнд өөрсдийгөө хөгжүүлэх, дадлагжих боломж гарч байна. Хоёр орны зэвсэг түвшний бие бүрэлдэхүүн өмнөө тавьсан зорилгоо амжилттай биелүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Сэлэнг 2016 байлдааны буудлагатай тактикийн хээрийн сургууль энэ жил 4 үе шаттай явагдсан. Сургуулийн удирдагчид тагнуул хайгуулын ажиллагаа, орох, тойрох маневрыг байлдааны буудлагатайгаар зохион байгуулах, байлдааны дүрмийг зарим заалтын хэрэгжих боломжийг судалсан зэрэгээрээ өргөн хүрээтэй онцлогтой болох зорилтыг анхнаасаа төлөвлөгөөндөө наривчлан тусгажээ. Тэд хэлийн бүсэд хууль бус бүлэглэлтэд тэмцэл явуулах, үеийн удирдлага, харилцан ажиллагаа, бүх талын хангалтыг зохион байгуулах, ур чадварыг төгөлдөржүүлэх, хууль бус зэвсэгт бүлэглэлийн сөрөг тусгай ажиллагаанд бэлтгэх, зохион байгуулж явуулах үеийн анги салбарын жигдрэлтийг хангах, тэдгээрийн үүрэг гүйцэтгэх чадварыг нэмэгдүүлэх зэрэг хэд хэдэн зорилтыг дэвшүүлсэн юм. Туршуулаар явахын гол зорилго нь бол яг газар орон дээр тодтогддог байгаа. Газрын зураг дээр байх зүйлс одоо яг бодиттой байдлаар ямар байх нь вэ? Тэрийг одоо бүх одоо салбарын захирагч нартаа туршуулаар явж одоо тодтоглоо. Онцлог гэх юм бол бас уул хадтай бас мод зүлэгтэй тийм газар байна. Давших байлдааны үнц явж байгаа. Тэгэхээр маш их одоо маневрлэг хөдөлгөөнс одоо ийм үйл ажиллагаа явагдаж байгаа учраас туршуулын цэгүүдийг их олон авч одоо тухай бүр дээр нь одоо нарийн зааварчлага авч одоо явууллаа да. Матуудлагын батальоны тактикийн бүлгийн бие даасан ажиллагаанд тулгуурлаж анхан шатны жигдрэлтийн сургуулийг шат дараалалтаагаар явуулсан. Үүнтэй зэрэгцэн Оросын улбаны улсын батальоны тактикийн бүлэгтэй харилцан ажиллагааг сургуулийн үе шатны дарааллын дагуу зохион байгуулжээ. Байлдааны буудлогыг сургуулийн 2 дугаар шатанд цэрэг дайчид хамтран явуулсан нь туршлага хоримтлуулсан үр дүнтэй өдрүүд өнгөрсөн юм. Биднийг очсон өдрөөс эхлэн ширүүн салхи, шиврээ бороотой чиглэг өдрүүд үргэлжилсээр байлаа. Бороо тасралтгүй их орсноос цаг агарын хүндхэн нөхцөл үүссэн ч хоёр орны цэргийн алба хаагчид өмнөө тавьсан зорилгоо биелүүлэхийн төлөө шантралгүй зүтгэсээр. Энэ нь үүрэг авсан цэргийн хүний хүнд хөдөлмөрийн илэрхийлэл. За энэ сургуульд орсноороо мэргэжлийн өвдөд өсөж дэвждэг артиллерийн буудлага, гал өдөртөг бэлтгэлийн үр дүн одоо яг батарейгаа салбарыг яг газар орон дээр байрлуулад буудлага явуулах энэ дадлага орч чадвар нэмэгддэг байгаа. Мөн цаашлаад цэргийн иргэн мэдлэг маань бас ахиж дэвшдэг ийм сайхан сургууль байгаа. Энэ сургуульд орох дуртай байгаа. Хоёр орны хамтарсан дадлага сургуулийн хүрээнд соёл урлаг, спортын олон төрлийн нөхөрсөл тэмцээн уралдаанууд зохиогддог уламжлалтай.
Хягт Орионы болон 36 дугаар армийн цэргийн уран бүтээлчид хамтарсан сургуульд оролцогч цэргийн аль хаагчдын сэтгэлийг сэргээж өөрийн орны цэргийн урлагийг сурталчилсан тоглолтуудыг өдөр бүр тасралтгүй зохион байгуулж байсан юм. Альва дайн байлдааны ялалтанд зэвсэг түвшний ард талын хангалт томоохон байр суурь эзлэж ирсэн нь түүхийн нэг үнэн. Сэлэнг сургуулийн хангалтыг санхүү, техник, хувцас хэрэгсэл, хүнс, шатхуун, эмнэлэг, сэтгэл зүйн хангалтуудыг нарийн төлөвлөн ажилладаг. Бид нэр сэлэнг сургуулийн бэлтгэлийн үе гэж одоо Монголд Төв аймгийн Сэргэлэн сумын оройнд хийсэн. Энд бол одоо 40 гаруй нэгж техник сэлэнг сургуульд оролцож байна. Тэрнээс одоо 30 орчим техникт бол засвар үйлчлэгээ урсгал засвар хийсэн. Энэ олон хүний нөр их хөдөлмөр зүтгэлийн үр дүнд хамтарсан сургууль дадлага чанартай ямар нэгэн саадгүй явагдах үндэс суурь болж ирсэн. Мотуудлагын батальоны сургуулийн удирдагчдын зүгээс нэн тэргуунд анхаарч ирсэн зүйл бол цэргийн аль хаагчдын бүх талын аюулгүй байдлыг дээд зэргээр ханган ажиллахыг анхааруулсаар байсан юм. Энэ ч үүднээс манай улсын зэвсэг түвшний 330 гаруй цэргийн аль хаагчдын гар нийлэмжтэй ажиллагаагаар сургууль дадлагын үйл ажиллагаа амжилттай өрнөлөө. Хоёр улсын хамтарсан сургуулийн өмнөх дадлаг сургууль энэ өдрүүдэд амжилттай явагдаж өндөрлөө. Ингээд Сэлэнг 2016 байлдааны буудлагатай тактикийн хээрийн сургууль эхлэхэд бэлэн болж байна. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагчаар ирсэн 6 дахь удаагийн хамтарсан хээрийн сургуулийн талаарх мэдээлэл хүргэсэн сурчлах хэсэгтээ баярлалаа. Үргэлжлэлийг эх 7 хоногт хүргэх болно. Одоо үргэлжлүүлэн бас нэг аяны богцыг задлах гэж байна. 8 дугаар сарын 25-наас 9 дугаар сарын 5-ны хооронд Орос улбаны улсын Москва хотноо Спасская башня 2016 олон улсын цэргийн хөгжмийн наадам 9 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдсан. Тус наадамд Монгол улсын зэвсэг түвшнээс анх удаага зэвсэг түвшний Жанжин штабын үлгэрчийн үлээвэр найрал хөгжмийн бие бүрэлдэхүүн, зэвсэг түвшний төв 32 дугаар ангийн хүндэт харуулын тусгай салаа, цэргийн дуужгийн эрдмийн чуулгын бүжигчдийн нийлсэн бүрэлдэхүүн амжилттай оролцоод ирсэн. Тус бүрэлдэхүүний үйл явцаас хийсэн ярилцлагыг нэвтрүүлгийн дараагийн хэсэгт хүргэх болно. Нэвтрүүлгийн энэ хэсэгт тус наадамд амжилттай оролцсон бие бүрэлдэхүүний төлөөлөлөх үлгэрчийн үлээвэр найрал хөгжмийн удирдаач ахлах тэслэгч Бендерия, зэвсэг түвшний 32 дугаар ангийн хүндэт харуулын тусгай ротын 2 дугаар салааны орлогч Төрөөч Батжаргал маань нэвтрүүлгийн хэсэгт ярилцах болно. За юуны өмнө олон улсын цэргийн хөгжмийн наадмуудаас Орос улбаны улсын Москва хотноо зохион байгуулагдсан энэхүү наадам маань юугаараа онцлог давуу талтай энэ наадамд оролцож байгаа оролцогч орнуудын талаарх ерөнхий мэдээллийг та үзэгчтэй өгөөч. За сая манай зэвсэг түвшний үлдэрчээ үлээвэр найрал хөгжим Тэг 32 дугаар анги цэргийн дуужгийн эрдмийн чуулгын бие бүрэлдэхүүн хамтарсан бие бүрэлдэхүүнүүд Москва хотын Спасская башня олон улсын цэргийн хөгжмийн наадамд амжилттай оролцоод ирлээ. Энэ наадамд манай баг бүрэлдэхүүн анх удаага Монгол улсаа төлөөлж оролцож байгаа. Тэгээд энэ оролцох хугацаанд 10 хоногийн тоглолт, 4 удаагийн талхарлын тоглолт зэргийг хийлээ. Оролцож байгаа орнуудын хувьд гэх юм бол 12 орны 24 найралт хөгжим хамтлагууд оролцсон. Тэгээ энэ оролцож байгаа бүрэлдэхүүн маань анх удаага энэ наадамд хамгийн өргөн хүрээтэй болж байгаа гэдгээр бас их онцлог. Цэргийн хөгжмийн наадмын утга санаа энэ болдог юу маань болохоор энэ дэлхийд зэвсэггүйгээр инх тайвныг тогтооё гэсэн ерөн урайтай тийм урайнд ихэнх цэргийн хөгжмийн наадмууд зохиогддог. Энэ наадам мөн адил тийм зэвсэггүйгээр цэргийнхэн хөгжмөөрөө инх тайвныг одоо урайлан дуудъя гэсэн тийм урайнд орол энэ наадам болж өндөрлөө. Тэмцээний ач холбогдлыг оролцогч орнуудын цэргийн аль багчдын хөгжимчин дайчдын одоо мэрэгжил арга зүйн хувьд ямар дэвшил, ямар акцийг хувь хүн авах юм бэ? Авдаг юм бэ? Ер нь бол энэ олон улсын наадамд оролцсон гэдэг маань салбарынхан, тийм үү? Аль салбарынхан ер нь бол энэ олон улсын юмд оролцсон гэдэг бол туршлага аюул хөрөнгөлүүлдэг. Тэр тусмаа хөгжимчд
ийм юм дээр бол одоо үлдээвэр хөгжим манай Монгол улсад орж ирээд 102, 103 дахь жилтэйгээ золгож байна. Өрний соёл орж ирээд, хөгжмийн соёл орж ирээд. Тэгэхэд Оросын холбооны улсад 310 гаруй жил болцсон байх жишээтэй хөгжөөд энэ үлээвэр хөгжим маань хөгжөөд бусад оронд бүр илүү хөгжөө явчихж байгаа. Энэ хөгжлийн хугацаа нь 300, 200 гэхэд л ялгаатай сонсогдож байгаа. Олон улсын цэргийн хөгжмийн наадамд яг манай улсаас оролцсон үлгэрч үлээвэр найрал хөгжимчд маань яг ямар марш тоглогдсон, хичнээн минут, хичнээн цагийн тоглолтыг бэлтгэж тус наадамд оролцсон юм байна. За энэ Оросын холбооны улсын Испанская байшны 2016 наадмыг зохион байгуулагчдаас манай улсыг одоо ийм бүрэлдэхүүнтэй ингэж оролцоорой гэж санал тавьсан. Тэр санал дээр маань болохоор хүндэт харуулын салаа үлээвэр хөгжим. Эднэр маань 6-аас 8 минутын хооронд багтаамж энэ цагийн хугацаанд багтааж өөрсдийнхөө уран бүтээлийг төлөвлүүлээрэй гэсэн. Олон улсын цэргийн хөгжмийн наадамд хүндэт харуулын сүр жавхлан маш хэрэгтэй гэж би харсан. Яг одоо танай бие бүрэлдэхүүнээс танай ингээс хичнээн цэргийн албаагчид маань оролцсон. Манайхаас нийт 28 хүн цэргийн албаагчид оролцсон байгаа. Тэрнээс 27 хугацаа цэргийн албаагч, нэг нь байнгын бүрэлдэхүүн офицер оролцсон байгаа. Тэрнээс 2015 оны 10 сард 2 дугаар ээлжээр татагдж ирсэн. 3 нь болохоор 2016 оны 5 сард 1 дугаар ээлжээр татагдж ирсэн тийм бүрэлдэхүүнтэй оролцсон байгаа. Мэдээж чагсаалын үзүүлэх тоглолтуудыг та бүгд маань үзүүлсэн байгаа. Бэлтгэлийг хэдэн хугацаанд хангасан, чагсаалын хэдэн одоо төрлийн үзүүлэх тоглолтуудыг бэлтгэж чадсан байна. Бид нар ер нь чагсаалын үзүүлэлт тоглолт хийхдээ байнга тэр дээд тохируулаад шинээр чагсаалын үзүүлэлт тоглолтыг бэлдэж, зэвсэгтэй элементүүдээ өөрчилж, яваан дундаа буу эргүүлэх, бие биендээ харилцан буугаа шилжүүлэх гэсэн тийм техникүүдийг оруулж байнга хийдэг, өөрчилж хийдэг байгаа. Сая тэмцээнээс харж байхад оролцоход бусд орнууд болохоор нэг хийсэн юм байнга тэргээ давч хийдэг бол бид нар болохоор үгүй тэргээ байнга өөрчилж тэгж хийдэг. Тэрнгээр бас онцлогтой ялгарч ирсэн л та. Ер нь оролцогч бүх улс орнууд хүндэт харуултайгаа явж ирсэн үү? 4 орн л байсан. Монголтой нийлээд Монголоос гадна 3 орн, Орос, Казахстан, Беларусь гээд 3 орн хүндэт харуултайгаа оролцож байсан. Манайхтай нийлээд 4. Үлгэрчийн үлээвэр найрал хөгжимчтэй бол сүр хүчийг бол хүндэт харуулууд маань үзүүлж ирсэн байх л та тийм. Ер нь зэвсэг төвчний 32 дугаар анги үлгэрч үлээвэр найрал хөгжмийн бие бүрэлдэхүүн бол ер нь бол салангад үүргэнд гүйцэтгэх тэгэхэд ер нь тэгж ойлгоход хэцүү шүү дээ. Энэ удаад маань болохоор нэг агууштай сайхан тал маань Монгол улсын одоо төлөөлөл болоо явуулах хэд үлгэрч хөгжим маань дангаараа цэргийн хөгжмийн наадмуудад оролцдог байсан бол энэ удаад хүндэт харуулгын цэргүүттэй хамт явсан. Энэ бол анхны удаа. Тэр бол маш их одоо агууштай сайхан үйл явдал. Энэ нээлтэн дээр ерөөсөө Монгол улс, Казахстан, Беларусь гэсэн энэ орн, тэгээ Оросын холбооны улс 4 орнд орж ирсэн. Энэ бас их сайхан үйл явдал. Яагаад тэгэхээр бусад одоо Япон, Итали, юу гэдгийг үлээвэр хөгжим өндөр хөгжсөн бүх орныхан байсан хэдий ч манай энэ нийт орж ирж байгаа гэдэг нь урдны бас нэг сайн харилцаатай байсны бас нэг илрэл юм болоо гэж бодоод байна. Энэ Испанская байшня гэдэг энэ цамхагийн нэрээр нэрлсэн хөгжмийн наадам маань ганцхан цэргийн хөгжмийн наадмаас гадна өөр дахиад жижиг наадмууд гэдэг юм болд юм байна. Одоо энэ наадам хамгийн том талбайг эзлээ зассан байгаа нь энэ. За энэний дараа улаан талбай 3-4 хуваацсан байгаа ерөөсөө. Тэгээд нэг хэсэг дээр нь болохоор морин тойруулга одоо морин үзүүлбэрийн тийм Испанская байшна гэсэн нэртэй бас морин үзүүлбэрийн болд юм байна. Оросын өөрсдийнх нь. Дахиад нэг хүүхдийн одоо найрал дуу, хамтлаг дуучид гэдэг юм одоо хүүхдүүд зориулсан байдлаар бас нэг хүүхдийн жижигхэн тийм тайз, зэрэгтэл бүх юмыг засаад яатсан бас нэг тийм тоглолт хийсэн юу болт юм. Энэ биднэрт зориулсан одоо энэ цэргийн хөгжмийн наадамчдад зориулсан талбай маань 4700 хүний суудалтай тийм зассан зэрэгтэл талбай байгаа, тайз байгаа. Тэгээ энэ ч нэ тэгээд гэхдээ нэг агуушд нь 10 өдрийн дурш болоход энэ суудал пик дүүрэн хамгийн гоё нь үзэгчд бол үнэхээр үлээвэр хөгжмийг ер нь бусад орны хөгжмийн соёлыг бусад орны цэргийг ер нь их сонирхож ирдэг гэдэг нь бол тэгээд хөгжмийн өндөр боловсролтой ард түмэн юм а гэдэг нь бол энэчнээс үнэхээр харагдаж байгаа байхгүй. Бие бүрэлдэхүүн орж ирж улаан талбай тоглолтын үзүүлбэр үзүүлэхээр орж ирж байгаа байдал энэ. Хүнд даруулын цэргүүд маань урталтай хойдолтой үлгэрч үлээвэр найрал хөгжим ингээд. Тэгээд энэ ч болохоор Монголынхаа маршаар гэд орж ирсэн.
цэрэн билган нийслэлийн алдар маршаар орж ирээд тэгээ үргэлжлүүлээд Төмөр Торондагийн бид ирлээ гэж одоо энэ гадаа цэргийн хөгжмийн энэ наадамд оролцох зориулж бичсэн бид ирлээ гэж тийм хөгжим байгаа. Тэргээр орж ирээд одоо ингээ хөдөлгөөнт үзүүлбэр хөгжимтэй үзүүлбэрүүдээ ингээ үзүүлээ явж байна. Хүнд таруулын цэргүүд маань зэвсэгтэй үзүүлбэр, хөгжимчд маань хөгжимтэй үзүүлбэр гэдэг хамтарсан тоглолт юм. За энэний дараа ингээд нөгөө Оросын холбооны улсад одоо магистрт сурсан манай одоо бас Оросын холбооны улсын нөгөө дүүрийн дуулаачдын уралдаанд тэргүүн байр, шагналт байранд орж исэн одоо бүх зэргийн дууч, гэрдвийн жолгын дуучин Бадрал маань энэ чи Жорж Бизигийн Кармен дүүрийн хэсгээс нэг бадгал дуулж байгаа юм. Нөгөө хугацааны хувьд бид нар жоохон тийм байсан болохоор шахаад ерөөсөө 3 бадаг дуу ялах хэд нэг бадгаанд дуулаад энэ бас их өндөр үнэлгээ авсан. Дэлхийн хэмжээний дууч юм аа. Монголд ийм дуу байд юм аа, дуучин байд юм аа гэдгийг одоо ерөөсөө энд сонсгосон. Соёл урлагаас сурчлах үүднээс бас жалан мар бүжгээ авч тоглож очсон. Тэгээ энэ ч бүх зэргийн эдмийн жуулгын бүжигчд мөнхтөр, алдар гişиг, наран дэлгэр гээд 3 бүжигчин байна. Амжилттай сайхан яваад ирсэн бас. Үдэлтийн маршийг төсвийн жанжинштай цэргийн хөгжмийн албан үдгэл шивлээр найрал хөгжмийн дарга Монгол улсын урлагийн гавьт зүтгэлтэн гурвандаа ганц хүндрэлгаар энэ хаалтын ажиллагааг 12 орны 1300 хөгжимчин 4 орны 200 гаруй цэргийн хүндэт харуулынхан хаалтын ажиллагааг хааж явж байгаа нь энэ байна. Ташрам дэлгэхэд энэ хаалтын ажиллагаанд манай Монголоос 2 удаа өргөдөж хаалтын ажиллагааг удирдсан байна. Энэ одоо цаад зохион байгуулж байгаа хэсгээс та манай энэ хаалтыг одоо ингээ хааж энэ маршийг удирдах өгнө гэж хүсэл тавьсны үндсэн дээрээс 2 удаа ингэж хүсэл тавиад за энэ нэг хэсгийнх нь одоо энэ хаалтын ажиллагаа ингээд бүх оролцсон орны хөгжимчд хүнд таруулаад одоо энэ улаан талбайд 1500 гаруй хүмүүс жигссэн байхад Монгол улсаа төлөөлж итсэн удирдаач маань удирдаад хаалтын ажиллагааг хаагаад хөгжимчд маань ингээ гарч байгаа байдлаа тийм харагдаж байна. Тэрнээс гадуур нөгөө талдархлын тоглолтууд гэж хийсэн. Одоо жишээ нь Виденхаа гэдэг ярддаг одоо хөлбөмбөрчдийн цэцэрлэг түрээлэн гэж Оросын холбооны улсын дээр Москва хотод байгаа. Тэрэн дээр одоо хөгжимтэй цэргийн жагсаал болж явсан. Мөн Коломинск гэдэг цэцэрлэг түрээлэнд тэнд цугласан ард иргэдэд Оросын ард түмэнд бас уран бүтээл тоглож сонирхуулсан. Мөн Казанскийн галт тэрэгний зогсоол дээр бас тийм тоглолтууд хийлээ. Мөн Элчин Оросын холбооны улсад байгаа элчин сайдынхаа урилгаар элчин сайдын яамныхаа ажилчдад очиж бас уран бүтээлүүдэд төлөвлүүлээ тэгээд ирлээ дээ. За олон улсын цэргийн хөгжмийн наадмын эргэн тойронд сонирхолтой мэдээллүүдийг цэргийн алба багчдын маань хэрхэн оролцсон талаарх үеийн мэдээллийг хүргэсэн та бүгдтэй маш их баярлалаа. Цаашдаа ажил хөдөлмөртөд амжилт хүсье. Өнгөрөх 7 хоногийн мегмар гарагт Монгол Улсын шинжлэх ухааны ууган эмнэлгүүдийн нэг Батлан хамгаалах хууль сахиулах алба багчдын нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаа тус эмнэлгээс зохион байгуулж байгаа тактикийн хээрийн сургуулийн үйл явцтай Батлан хамгаалахын сайд Бат Эрдэнэ улам эрүүл мэндийн сайд цог цэцэг тэргүүтийн албаны хүмүүс танилцлаа. 95 жилийн түүхт ойтойгоо золгосон тус эмнэлэг, эмчилгээний 22 тасаг, поликлиникийн 4 тасаг, нарийн мэргэжлийн 30 гаруй кабинет, 411 ортойгоор жилдээ 14,000 гаруй иргэдийг хэвтэн эмчилүүлж, 160 гаруй мянган иргэдэд үзлэг оншилгоо, шинжилгээнд хамруулан үйл ажиллагаагаа явуулдаг байна. Сүүлийн жилүүдэд эмнэлгийн үйл ажиллагаанд хийгдэж буй шинжилэлт, түүний хүрээнд шаардагдж буй тулгамдсан зарим асуудлуудыг хоёр яамны удирдлагууд болон холбогдох албаны хүмүүст энэ үеэр танилцууллаа. Өнөөдөр бас энэ тулгамдж байгаа хэд хэдэн асуудлуудыг бид их хурлын төвшин засгийн газрын төвшөнд яамны хэмжээнд одоо эрүүл мэндийн яамны хэмжээнд яаж одоо бодлогоор уялдаа зохицуулах, шийдвэрлэж болох юм гэдэг талаар бид нар бол асуудлуудыг яриад байна. Зэвсэг түвшний жанжин штабын даргын тушаалаар жил бүр дайчилгаатай команд штабын сургуулийг зохион байгуулдаг.
Энэ жилийн тухайд зэвсэгтгүүчний тэг 27 дугаар анги буюу Батлан хамгаалах хууль сахиулах алба хаагчдын нэгдсэн эмнэлэг дайчилгаатай команд штабын хээрийн сургуулийг наалах дүүрэгт өрнүүлж байна. Тус сургууль бүрэлдэхүүний бэлэн байдлыг хангах, ур чадварыг нэмэгдүүлэх, хээрийн нөхцөлд дадлага нэмэгдүүлэх, гоц халдвар төвчин, байгалийн гамшиг, гинтийн осол аваарт бэлэн байх зэрэг тал талын ач холбогдолтой. Тэгэхээр өнөөдөр бидний энэ өнөөдөр хийж байгаа энэ үйл ажиллагаа ч гэсэн үнэхээр одоо биднэрт яг бодит амьд ийм нөхцөл боломжийг гаргаж ирж байгаа. За би бол одоо анх удаагийн ийм хээрийн сургуулийн ийм нөхцөл байдал оюутан байхдаа бол орж исэн. Одоо оюутан болсноос хойш төгсөөд бол анх удаага ингээд орж ид. Тэгэхээр энэ бол үнэхээр бас нэг нөхцөл байдал үүсгэхэд манай бие бүрэлдэхүүн, манай Батлан хамгаалах яамны хууль сахиулах эмнэлгийн бие бүрэлдэхүүн, манай эрүүл мэндийн салбарынхан ийм бэлэн байдалд ажиллах юм аа гэсэн ийм сайхан боломж нөхцөлийг бол харуулж өгч байгаа нь үнэхээр онцлогтой байна. Тус сургууль дадлагад тус эмнэлгээс гадна бусад ижил төрлийн мэрэгжлийн ажилтан албан хаагчид хамрагджээ. Зооноос өвчин судлалын үндэсний төвөөс бид нар энэ бүрэлдэхүүнтэй хамтраад энэ үзүүлэх сургалтыг явуулж байна. Манайхаас бол 8 хүний одоо бүрэлдэхүүнтэй баг. Тэгээд дээрэс нь хээрийн одоо тарган дахлын лабораториуд дэлгээд энд танилцуулж ажиллаж байна. Үнэхээр сайхан одоо үр дүнтэй өөжтөө ийм үзүүлэх сургалт болж өнгөрч байна. Эмнэлгийн ажилтан албан хаагчдын мэрэгжил 100% дахид завчирсан. Ижил төрлийн үйлчилгээ эрхэлдэг эмнэлгийн байгууллагуудтай харилцах холбоог бий болгосон. Тулгамдж буй асуудлуудаар шийдэх гарц гаргалгааг эрэлхийлсэн дэвшилттэй сургууль болж байна. Батлан хамгаалах салбар төрөнсөн бусад үйл явдлыг хураангуйлан хүргэв. Монгол Улсын Батлан хамгаалах яам Америкийн нэгдсэн улсын Батлан хамгаалах яам хоорондын 10 дахь удаагийн зөвлөлдөх уулзалт өнгөрөх 7 хоногт Батлан хамгаалах яамнаа амжилттай боллоо. Хоёр орны Батлан хамгаалах яамд жил бүр зөвлөлдөх уулзалтыг зохион байгуулж, Батлан хамгаалах салбарын харилцааны хүрээнд хийгдсэн арга хэмжээ, цаашид хэрэгжүүлэх үйл ажиллагааны талаар хэлэлцдэг юм. Энэ удаагийн уулзалтад Америкийн нэгдсэн улсын Батлан хамгаалах яамны Зүүн Азийн асуудал эрхэлсэн туслах нарийн бичгийн дарга Абрахам Денмарк тэргүүтээ албаны хүмүүс болон Батлан хамгаалах зэвсэг түвшний газар хэлтсийн дарга нар байлцлаа. Үүний дараагаар Батлан хамгаалахын сайд Бат Эрдэнэ болон зэвсэг түвшний жанжин штабын дарга Хошууч генерал Даваа тэргүүтээ Монгол Улсын зэвсэг түвшний бүрэлдэхүүн Америкийн нэгдсэн улсын албаны хүмүүсийг хүлээн авч уулзсан юм а. Төр нийгэм цэргийн нэрт зүтгэлтэн бүгд найрамдах Монгол Ард улсын Баатар хөдөлмөрийн Баатар маршал Юмжаагийн Цэдэн балагсны мэндэлсний 100 жилийн энэ сарын 16-ны өдөр тохиоллоо. Ойг тохиолдуулан Батлан хамгаалах яам Монгол цэргийн музей, Батлан хамгаалах төв архивтай хамтран армийн комиссар сэдэвт баримт гэрэл зургийн үзэсгэлэнг Монгол цэргийн музейн үзэсгэлэнгийн танхимд дэглэгдсэн юм. Үзэсгэлэнт түүхэн ач холбогдол бүхий баримт гэрэл зураг, уран зураг цэргийн дүрм товц, улс төрийн газрын тамга зэрэг 80 гаруй эд үлгийн зүйлс дэглэгдснээс 70 гаруй хувь нь өмнө нь нийтийн хүртэл болж байгаагүй юм байна. Энэ сарын 16-ны өдөр Монгол Улсын зэвсэг түвшний тусгай мэргэжлийн химийн цэрэг үүсэн байгуулагдсны 80 жилийн ойн баярын хурал офицеруудын ордонд боллоо. Химийн цэргийн зөвхөн дайн байлдааны үед химийн хангалтыг зохион байгуулахаар хязгаарлагдахгүй, 50 цагт улс оронд тохиолдож болох байгалийн гамшиг, үйлдвэрлэлийн осол, хүм малын гоц халдварт өвчин гарах үед тэдгээрийн хор уршигыг арилгах үндсэн үүрэгтэйгээр ажил үргээ гүйцэтгэсээр байна. Энэ сарын 12-ноос 13-ны өдрүүдэд Улаанбаатар цэргийн хүрээний зэвсэг түвшний анги байгууллагын намын санч нарын мэргэжил 10 сургалт зэвсэг түвшний жанжин штаб Батлан хамгаалах их сургуулийн байрлалд зохион байгуулагдлаа. Сургалтаар ном хэвлэлээр дамжин цэргийн албан хаагчдын танин мэдгүй хөгжүүлэх, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх, амьдрах ухаанд сургахад чиглэгдэжээ. Түүнчлэн номын санчдын бүртгэл данс, баримт бичиг хөтлөг аргачлал, номын фонд, түүний төрөл, цахим каталогийг зохион байгуулах, ном зүй бүртгэлийн төрөл зүйн бүртгэл хийх зэрэг онол практикийн лекцүүд өрнөсөн байна. Үйл явдлаар ариун 1-7 хоног ийхүү ард хоцорлоо. Бидэнтэй хамт байж бидний бэлтгэсэн мэдээ сурвалжлага өгсөн танд баярлалаа. Ирэх 7 хоногт шинэ мэдээ мэдээлэлтэй эргүүлзье. Түр хайртай.